болж байна. Харин энэ шийдвэрийг иргэд жолооч нар болон аж ахуйн нэгжүүдэд дэмжихгүй байгаагаа илэрхийлээд байгаа. Хэрэв зогсоолыг буулгалаа гэхэд оронд нь өөр аргаар авч зогсоолын асуудлыг шийдэх хэрэгтэй гэдгийг бизнес эрхлэгчид хэлж байгаа маа. Улсын драмын Эрдмийн театр болон Блимон үйлчилгээний төвөнд урд тах төлбөртэй зогсоолыг татан буулгах гэж хэж байна. Харин энэ асуудал иргэж жолооч нар бизнес эрхлэгчдийн санааг ихэ зоож байна. Өөрөөр хэлбэл хуамын хит төвлөрөл хотын төвжилтэд уялдуулан зогсоолын асуудлыг нэмж шийдэх байтал харин эсэргээрээ ийхүү танаж байгаа бухимдалтай хандж байгаагаа илэрхийллээ. Энэ асуудлыг зогсоол багц болох гэдэг нь дэмжихгүй байна. Тэгэхээр бизнес болоод өөр зогсоол хөгжцтэй юм бол зогсоол бол хаачжуд хаан багшлахтай уулзах юм. Өрсөн мөр нь бол цосолын асуудал юм байхгүй болохгүй. Тэгэхээр цосолын байхгүй бол бидний асуудалтай биш дэмжгүй бизнес юм байна. Дэмжгүй хавчих. Ер нь бол нэг цосолын байхгүй болохоос илүү нөгөө төгөөг хэрч юм боловсруулах тэр нь давхар бод юм надад центр шиг цосол байгуулсан зөвшөөрлөлтөд тэрнээс шууд байхгүй болчихвол шууд байхгүй бол өөр юм бол өмнөх асуудал шийдэх гэж бас нэг асуудал өөр асуудал шийдэх гэдэг нь асуудал байсан. Тэгэхдээ бас ингээд хотын төвд одоо нэгдсэн тийм нэг том одоо бусад хөгжилтэй орнууд ингээд харж байгаа тийм парк одоо нөгөө машины зогсоолын асуудал бол маш зөв шийдэгдсэн байдаг шүү дээ. Тэд бүтцтэйгээ уялдуулад тийм ээ. Тэгэхгүй ингээд энэ асуудлаа шийдэхгүй байвал тэгэл нөгөө ард иргэд маань дахиад л бухимдал маань нэгээр нэмэгдэн одоо ингээд өвлөөр өвлийн цаг болох хэрэгж байгаа. Тэгэл ингээд утаа мэрэх юм. Тэгээ одоо ингээд зогсоол алдахгүй тэр дундуур чинь бид чинь хүмүүстүүдээ ингээд хаагаад бас ингээд юм тийм ээ. Тэр бол ингээд одоо асуудал болоод юм. Тэгэхээр одоо хотын цагаан удирдлагаас өсөх юм болоо а нийслэлийн хат хөгжилтэй байна. Одоо энэтэй уулзаад одоо тийм энэ машины зогсоол одоо цаа шийдэж өгөөсэй л гэж хүсэе да. Одоо хотын хөдөлгөөнөөс дээрх зогсоолыг байхгүй болгочих бол өнөөдөр хотын төв талбайгаас өөр зогсоол байхгүй бол ингэснээр олон олон байгууллага аж ахуйн жирэгтэй хувьд хүндрэх асуудалтай тулгарна. Тиймээс иргэд олон нийт бизнес эрхлэгчдийн зүгээс хотын төвийн зогсоолын асуудлыг шийдэж өгөх хэрэгтэй байна. За харин зогсоолыг автар хэлбэрээр байгуулах нь зүйтэй гэж байгаа юм аа. Хотын удирдлагууд энэ асуудалд ямар байр суурьтай байгааг тэгвэл тодорхойллаа. Одоо тэр энэ гэж ярих асуудал байх. Өргөрөлтөй хийгээд зогсоол авт машиныхаа паркинг бий болгож байгаа гэж хүмүүс байвал одоо энэ нийслэлийн асуудлыг шийдэлцэж байгаа гэсэн. Тухайн үйлчлэгээний байгууллагуудыг бид одоо борч бай, данч бай зогсоолтой болоо гэдэг шаардлагатай байдаг. Тэр хүрээндээ зогсоолыг хийгээд явж байгаа хүмүүс бол сайн байна л гэж. Энэ чинь зөвхөн тэр юм гэсэн тухайлсан одоо аж ахуйн нэг жиргэн дээр ярьтгаж байгаа нийслэлийн утаг дэвсгэр дээр бүх одоо газар л ижил тэгш үүсдэг өстэй юм дүрэн тогтоолоо гэж хэлж байна. Ямар ч та зогсоолыг автар хэлбэрээр байгуулахыг альтныхан дэмжиж байгаагаа илэрхийллээ. Тэгвэл уг асуудлыг амаараа бус үйлдэлээр харуулах цаг л үлдэж байна. Халамжийн мэдээллийн хөтөлбөр үргэлжлэв.